Гэхдээ урдын цагт ирэх бяцхан хулгана нь ээжтэйгээ хамт амьдардаг байжээ. Бяцхан хулгана нь маш эрх юмсан ч нэгэн өдөр ээж нь: "Дуугүй бол л даа өргө минь, битгий уйл. Дулаахан нүхэндээ тайван унт" гэж хулгана нь шөнө дуулна. Эрх бяцхан хулгана тэгтэл ингэж хариулж гэнэ. Муу хоолой чинь эвгүй байна. Зургүй хүрмээр сулганаад байна гэжээ. Хөөрхий ээж гүйж гараад хөршийнхөө галууг гуйж гэнэ. Гэтэл галуу хүрч ирээд: Га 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 унтчхаад заална. Дураараа хулгана бас л уцаарлаж. Үүнийг чи онцохгүй та хэрэггүй яв яв. Хөөрхий эх нь дахиад л гүйж хөршийнхөө мэлхийг зөндөө гуйж гэнэ. Ихэмсэг мэлхий хүрч ирээд. Бяцхан өргө минь битгий уйл вааг вааг. Дураараа хулгана нь бас л уурлаж гэнэ. Үүнийг чи муухай байна дургүй үгээр түрүүлж байна. Хөөрхий ээж нь дахиад л гүйж гэнэ. Хөршийнхөө гахаанаас аминчлан гуйжээ. Гахаа ирээд дуугаа дуулж гэнэ. Бүүвэй бүүвэй жаал минь бүтэн л дуугүй үгүй шүү. Дураараа хулгана нь бас л уцаарлаж. Дөрөв муухай дургүй юм юу ч алга гэжээ. Хөөрхий ээж нь дахиад л гүйж гэнэ. Хөршийнхөө морийг гуйж гэнэ. Ий хо хо ий хо хо унтдаа жаал минь. Дураараа хулгана нь бас л уцаарлаж. Дууны чиг муухай байна гэжээ. Хөөрхий ээж нь дахиад л гүйж гэнэ. Хөршийнхөө цурхай загасыг гуйж гэнэ. Цурхай загас дуугаа дуулахад цуурай чимээ ер гарсангүй гэнэ. Дураараа хулгана нь бас л уцаарлаж. Дуу хоолой чинь сонсогдохгүй байна. Та дэндүү оёорхон дуулаад байна. Хөөрхий ээж нь дахиад л гүйж гэнэ. Хөршийнхөө муурыг зөндөө гуйж гэнэ. Та манайд очоод танхил үрийг минь бүүвэйлээд өгөөч гэжээ. Эрээн муур ирээд дуулж гэнэ. Тэрсээ чинээ хүүхэд минь унтдаа. Би чамтай хамт унтъя. Тэнэг бяцхан хулгана нь тэсэлгүй ихээр баярлав. Таатай халамжтай та ёстой сайхан дуулах юм аа. Хонгорхон ээж нь өглөөгүүр орж ирээд хоймрын ор луугаа байн байн харж гэнэ. Эрх бяцхан зулзагай л харин ирээд ирээд олсонгүй гэнэ.